За нийслэлийн төлөөлөгчдийн өдрийн амгалан ээлжит бас хуралдаанаар нийтийн тэмрээр зорчих оюутан залуучууд Ахмад Настан хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн цахим карт болоод журмыг хилцэж байгаа юм аа. Хурлын ихэнд нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Бат-Очир иргэдийн хурлын төлөөлөгчдөд хандан мэдээлэл хийсэн юм аа. Иргэдийн хурал дахь Монгол Ардын намын бүлгийн зүгээс хотын даргаыг огцруулах санал оруулж хотын төсөвт 410 тэрбум төгрөгийн хохирол учруулсан гэдэг асуудал тавиад байсан. Тэгвэл хотын даргаын зүгээс дээрх асуудалд хариулт өгч дараах мэдээллийг хийсэн байна. Энэ гүжир гүтгэлэг байсан гэсэн энэ мэдээлэл 50 гэсэн ийм сүүхэн шийдвэр гарсан. Тэгэд надтай эвлэрлийн гэрээ байгуулсан. Гэтэ нэг удаа хүн харагдахгүй болон дээр тавьсан. Тэгээд заад одоо өнгөрч та дүүрчихэж. Сүүхэн шийдвэр нь 37 өдрийн турш яг тэр нүрэн дээр тавьсан. Гаргасан тэр зайн дээр. Дараа нь сүүхэн шийдвэр гарч та хүмүүс чинь энэ иргэдийн урал дээр намайг төлөөлөгч гам баяр гүтгсэн. Энэ Монгол Ардын намын цуглаан болоход энэ дээр очиж гүтгсэн. Их хэмжээний хөрөнгө идсэн самшигтуулсан гэж. Мөн шүүхээр шийдвэр гарсан, тогтоол гарсан. Гүжир гүтгэлийн тогтоогдож гам баярыг ийм гүжир гүтгэлийн мэдээлэл тараасан яг тэр хэлбрээр бурууга хүлээхийг шүүхтэр гам баяр бурууга хүлээсэн. Өөрөөр хэлбэл нийслэлийн иргэдийн төлөөлөгчтэй урал дээр очиж бурууга хүлээхийг тэр одоо Ардын намын цуглаан бол яг тэрэн дээр бурууга хүлээхийг сүүхийн шийдвэр тогтоосон байна. Одоо болтол энэ сүүхийн шийдвэр гүцэтгэдэггүй явж байгаа. Үнэхээр энэ одоо энэ намаа хууль хяналтын одоо жишээ нь 2013 оны 10 сарын 25-нд би өөрөө хүсэлт гаргаад авилгалтаа тэмцэх газар шалгуулсан. Намааг ингэж гүцэрдэг. Би шалгуулсан. Энэ авилгалтаа тэмцэх газрын дарга гам болд надад таныг албан тушаалын эрх мэдлийн уруулган Баянзүрх дүүргийн 12 дугаар хорооны нутаг дэвсгэр дээр ам олон орчмын гэр хороолын дахин төлөвлөлтийн төслийн сонгон шалгуултанд төрсөнхөө чулуудай нарын нэр дээр бүртгэлтэй Грандлайн компанийг шалгуулсан гэх үйлдэлийг шалгахад гэмт хэргийн бүрэлдэхүүн болох нь тогтоогдлоо гэж энэ байж байна. Энэ гүжир гүтгэлийг тогтоосон шүүхийн шийдвэр энэ байж байна. Гэтэл яг тийм байдлаар ахаад гүжирдэж байгаа байхгүй юу? Тийм учраас би энэ онц гүн тэмтгэлт хэрэгтэй холбогдвол намайг гүжирдсэн энэ явдлыг би хууль хяналтын байгууллаар шалгуулна. Тэгтээ одоо бол би юу хийж байгаа вэ гэхээр хурлын даргаас гам баяр төлөөлөгч энд алга байна. Гам баярыг эргэтэн иргэдийн төлөөлөгчтэй хурал дээр уучлал гуйх шүүхэн шийдвэр гүйцэтгэхийг одоо хурлын дарга хүсэж байгаа маа. Баярлалаа. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчтэй хурлын ээлжит бус 6 дугаар хурлаан үргэлжлэн явагдаж байна. Нийтийн тээврийн цахим төлбөрийн системтэй холбогдсон ихтэй эд сургууль, коллеж, мэрэгжлийн сургуульд үйлдвэрлэлийн төвийн сурагч оюутанд нийтийн тээврийн цахим төлбөрийн карт олгох, цэнэглэх, ашиглах журам, Ахмад Настан хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд нийтийн тээврийн хэрэгслээр зорчих цахим төлбөрийн карт олгох журмыг тус тус хилцэж байна. Мөн нийтийн тээврийн үйлчлэгээ эрхлэгч аж ахуйн нэгжийн үйл ажиллагааны зардлыг санхүүжүүлэх журам, нийтийн тээврийн машин цагийн зардлын тариф батлах тухай асуудлыг мөн авч хилцэж байна. Санал дүгнэлтийг хорон дарга хурлын дотор танилцуулнаа.